За бүгдээрээ гараа өргөдөг. Хөөрхөн гарнууд нь байна уу? Нэг гартай юм биш үү зарим нь? Нэг гартай юм уу? Хоёр гартай юм тий. За тэгвэл энэ гараараа бурхныг магтаад билнэ. За хамт энэ дээр одоо дууны гарна тэнгууд бүгдээрээ хамтаа эхлээд нэг удаа дуулж үзээд дараа нь багш нь та хэд зааж өнгөд сурна шүү заяа. За хамтдаа бурхныг магтцгаая. За одоо багш нь зааж өгье. За бүгдээрээ хамт дагаад тэгээрэй. Бурхан гэдэг дээр бурхныг хамтаа заагаад бүр хамбал сайн. Сайн гэдэг дээр хоёр эрхийн оройгоо ингэнэ шүү дээ тий. За дахиад бурхан бол сайн. Дахиад бурхан бол сайн. Тэр бол сайн надад. За тэнгуүдээ тэр эдгсэ гэдэг дээр нь бурхныг заагаад тэр элэгсэн тэр инрэнгүй тэр хувиршгүй бид бүхэн хайртай. Чамд хайртайх нь штэ бурхан. За тэгээд дараа нь бүгдээрээ Есүс бол сайн гэдэг бол Есүс бол сайн. Заалмаа хийж байгаа хгүй ингээд Есүс бол сайн. Есүс бол сайн. Тэр бол сайн надад. За тэр эдгсэг, тэр элэгсэг, тэр инрэнгүй, тэр хувиршгүй бид бүхэн хайртай. Есүс чамд хайртай ах нь штэ. За одоо бүгдээрээ хамтдаа хөгжимтэйгээ хамт явъя. За цуудлаасаа босоод багшаагаа дагаад тэгээрэй. Дахиад нэг удаа ихлээс нь явъя. Тэгээд тэр элэгсэ гэдэг дээр найзынхаа хацрыг илж өгнө шүү заяа. За хамтдаа дахиад явъя. За тэр ястан мундаг шүү.
Есүс чамд хайртай шүү. Есүс чамд хайртай ахнэ. За бицхан хүүхдүүдтэйгээ хамт залбирая. Үнэхээр цуглаандаа аав ээжтэйгээ хамт ирсэн учраас Есүс хайртай, Бурхан бас маш их хайртай ахнэ. Тэр Бурханд бүгдээрээ хамтдаа аав ээжтэйгээ хамтдаа мөргөл өргөхнө шүү дээ. Та хамт залбирцгаая. Бурхан эзэн минь танд баярлалаа. Өнөөдөр ирсэн бицхан хүүхдүүдийг өрөөж өгөөрэй. Та үнэхээр эрүүл саруул байлгаж хамгаалж өгөөрэй. Биднийг хайрлсан Есүс танд баярлалаа. Тандаа талархан Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За дараагийн 7 хоног гэсэндээ хамтдаа Бурханыг магтах нь шүү дээ. Манай хүүхдүүд маань бас бүгдээрээ эрт хүрээд ирээрэй заяа. За бүгдээрээ сайн байцгаана уу? Эзний өдрийн мэндийг хүргэе. Бүгдээ хамтдаа суудлаасаа босоод өдрийн цуглаанаа эхэлцгээе. Тэгээд цуглааны эхэнд дуулал номын 100 дугаар бүлгийг уншицгаая. За дуулал 100 дугаар бүлэг. Бүх газар дэлхий эзэнд баясгалтайгаар хашгирахтун. Эзэнд баяртайгаар үйлчил. Түүний өмнө баясгалтайгаар дуулан ирэхтун. Эзэн өөрөө бол Бурхан гэдгийг мэдтгвэ. Биднийг бүтээсэн нь тэр бөгөөд бид өөрсдөө бос юм. Бид түүний ард түмэн, түүний бэлчээрийн хонин сүрэг, түүний дааман хаалгаар талархалтайгаар, түүний хашаанд магтаалтайгаар ор. Түүнд талархал өргөж, түүний нэрийг магт. Учир нь эзэн бол сайн. Түүний хайр инрэл мөнхийх бөгөөд түүний итгэлтэй байдал бүх үеийнхэнд юмаа гэсэн амен. Өдөр хамт хэсэг хугацаанд эзний өмнөрөө хамт залбирцгаая. Бидний эзэн бол магтаалыг авах зохистой нэг. Тэр бол сорын ганц амьд бурхан. Тэр түүнтэй зөөрлөх зүйл, тэр түүнтэй зөөрлөх хин ч үгүй. Түүний өмнөр хүндэлцгээе. Халелуя. Би танд талархаж байна. Таны хүүхдүүд би таны өргөөнд хамтдаа цуглан эзэн танд алдар магтаалыг өргөхөөр таны өмнө ирж байна. Өөрийн хүүхдүүдийн зүрхсэлээс гарах тэр бүхий л алдар магтаалыг өөртөө аваач. Учир нь та бол өөрийн хүүхдүүдийн магтаал донд орших үнэхээр дуртай. Тэр бичээс хэлэхдээ эзнийг магтах тун гэж хэлсэн. Тэр магтаал бол бидний сонголт биш. Энэ бол үнэхээр эзэн минь бидэнд өгөгдсөн үнэхээр тушаал. Бид үнэхээр таныг тэгтээ өндөр тушаал гэдгээр биш үнэхээр бид үнэхээр хайртай зүрхсэлээсээ таныг магтан алдаршуулахыг хүсэж байна Есүс. Халелуя. Үнэхээр ирж байгаа энэ цагийг би танд бүхэлдэн даатхан гайхалтай цагийн төлөө талархан эзэн Есүс таны ягаа хүч чадалтай ариун нэрээр бид хамтдаа нэгдэн залбирч байна. Амен. Эзэн чангаар алдрыг өргөцгөөе. Халелуя. Эзэн нэрийг магтъя. Халелуя.
бүтээгчнийг үнэхээр түүн чадахгүй зүйл гэж нэгч байхгүй. Түүний хувьд бүх зүйл боломжтой. Бидний агуу эзнийг үнэхээр гараа сонгоо. Та бол гайхамшиг бүтээгч. Та бол гайхамшиг үйлдэгч нэгэн гэж түүнийг хүндэлцгээе. Халелуя Иесус. Сүр жавхлант магтаалыг
Есүс үнэхээр та өөрийн амийг өгтлөө үнэхээр амиа өгтлөө биднийг хайрлсан таны агуу дээр хайр нэгүслийн төлөө бид талархаж байна. Бид үнэхээр таныг сонгосон биш харин та биднийг сонгож та биднийг өөрийнхөө болгосны төлөө танд талархаж байна. Таны агуу хайр нэгүслийн төлөө бид дахин танд талархах Есүс. Тэгэхээр эзэн бүх алдар магтаалыг би таньдаа өргөн ирж байгаа цагийг би таньдаа бүхэлдэн даатхан эзэн Есүс таны нэрээр залбирч байна. Амен. Эзэн чангаар алдрыг өргөцгөө. Халелуя. Бүгд хамтдаа төлөөлөгчтэй итгэлийн тунхаан хамт тунхалцгаая. Би тэнгэр газрыг бүтээгч, аваа хүч хэрхэг ертөнцийн эзэн эцэгт итгэдэг. Ариун сүнсээр бүрэлдэж, онгон майраас мэндэлсэн. Понти Пилат захирагчийн үед зовж явсан. Зовлогдсон нас барж оршуулгадаад 3 хоногийн дотор үхлээс дахин ам орсон. Тэгээд тэнгэрт одож аваа хүч хэрхэг Бурхан эцгийнхээ баруун гарын хүндэт суудал заларсан. Дахин ирж өгсөн амьд бүх хүнийг шүүх түүний цорын ганц хөө бидний эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Би ариун нэгдмэл цуглаан, ариун хүмүүсийн нөхөрлөл, гэмт үзүүлэх, уучлал, дахин амьдлалт болон мөнхийн амьдралд би итгэдэг. Амен. Амен. Та бүгдээ пастор болон орчуулагчийн уртгаая. Сэрэж гоньяшмаа.チェックチェックワンははい、ただいまより生産式を行います。 За одоо энэ цагт бүгдээ эзний зоогийг хүртцгээе. お祈りいたします。 Залбирцгаая. 天の地なる神様、 Тэнгэрдэг бурхан эзэн минь ээ. あなたの皆をたたえます。 Таны агуу нэрийг магтан дуулж байна. 今日も私たちを御前に招いてくださって感謝します。 Энэ өдөр та биднийг өөрийн урд авчирч энэ өдөр өгсөний төлөө талархаж байна. 神様は私たちと共にいてくださり、 Бурхан эзэн та бидэндээ үргэлж хамт байж 私たちを死から救ってくださいました。 та биднийг үхлийн тэр 私たちを罪から救ってくださいまし та た。 биднийг бас гим нүглээс бас чөлөөлсөн мөлий. 罪の苦しみから救ってください Гим ました。 нүглийн тэр хэцүүд таршлал зовлонгоос та биднийг чөлөөлсөн мөлий. イエス様の十字架によって Энэ Есүс Христийн загалмаар дамжуулж 私たちの罪をないものとしてくださいました。 биднийг та гим нүглэхгүй нэгэн гэж その恵みを感謝いたします。 Энэхүү ивэл өрөөл талархаж байна. 私たちは許されて Бид таны өмнө уушлагдаж 神様と共に歩むことが許されています。 Бурхан эзэнтэй тантай хамт алхах тэр ивэл өрөөл өгсөний төлөө. 神様は私たちのうちに働かれて Эзэн та бидний зүрх сэтгэлд өөрийн ажлыг хийж өгсөний төлөө. 私たちに力を与えてくださいま Та す。 бидэнд өөрийн хүч чадлыг өгсөний төлөө. 私たちは神様に守られています。 Эзэн та биднийг үргэлж хамгаалдгийн төлөө. 神様これからも導いてくださいます。 Цаашдаа ч гэсэн бидний амьдралыг та удирдахын төлөө. 主よどうぞこれからもあなたの素晴らしい恵みで満たし続けてください。 Эзэн минь ээ цаашдаа ч гэсэн та өөрийн гайхалтай тэр бэлхэм ивэл өрөөлөөрөө биднийг та удирдаач. 今ここで生産式を受け取ります。 Энд одоо бид таны өмнө ариун зоогийг хүртэх гэж байна. イエス様の十字架があったからこそ Таны загалмаа байгаа учраас 私たちはここにいるのです。 бид энэ цугларсан билээ. 私たちは支えられています。 Бид танаар үргэлж түшиг тулгуур болдог. これからも神様は助けてくださいます。 Үргэлж та цаашдаа ч гэсэн бидэнд бас тусалж そ өгнө. の恵みを感謝して受け取ります。 Энэхүү ивэл өрөөл талархан хүртэж байна. どうぞ一人一人がその感謝と喜びを持って Энд байгаа хүн нэг бүрийн дээр үнэхээр тэр талархал болоо тэр ивэлийг хүлээж авахын төлөө. 神の前に出ていけるようにさせてください。 Бурхан эзэн таны өмнө гарч ирэхэд та тэр хүмүүсийг тусалж өгөөрэй. イエス・キリストの皆によって祈ります。 Есүс Христийн нэрээр залбирanгуйж байна. アーメン。 Амен. それではパンとブドウ酒を受け取ってください。 За баптизм хүртсэн хүмүүс урд гараад талах болоод арсыг хүлээж аваарай. これはあなた方のために裂かれたイエス・キリストの体です。これを食べるたびにイエス・キリストを思い出しなさい。これはあなた方のために流されたイエス・キリストの血による新しい契約です。これを飲むたびにイエス・キリストを思い出しなさい。
あなた方はこのパンを食べ、この杯を飲むたびに、主のその死を思い起こし、主が来られるまで、この主の告げ知らしなさい。これはあなた方のために裂かれたイエス・キリストの体です。これはあなた方のために流されたイエス・キリストの血による新しい契約です。あなた方はこのパンを食べ、この杯を飲むたびに、主の死を告げ知らせ、主が来られるまでこれを告げ続けなさい。それでは聖書のお話をしていきます。 За өнөөдөр Библийн үгнээс суралццгаая. 今日はですね、言葉を信じる信仰へという話です。 За өнөөдрийн номлолын сэдэв маань үгэнд итгэх итгэл рүү гэсэн сэдэвтэй байгаа. 今日の聖書箇所に言葉を信じるという言葉が何回か出てきます。 За өнөөдрийн унших бүлэг дээр нь болохоор үгэнд итгэх гэсэн үг хэд хэдэн ишлэл дээр гарах болно. すごく大事なことなんですね。 Энэ зүйл маш чухал зүйл. ぜひ皆さん言葉を信じる信仰になっていきましょう。 Тэгэхээр та бүхнийг үгэнд итгэдэг итгэгчид байгаасаа гэж хүсэж. ヨハネの福音書の4章の39節から54節です。 За Иохан номын 4:39-аас 54 дугаар бүлэг хүртэл уншина. で最初に私は日本語で読みますので、その後に、モンゴル語で読んでいただきます。 За би эхлээд эндээс Япон хэлээр уншина. Тэгээд 最初 дараа は нь монгол хэлээр уншаарай. 39節から42節までを読みます。 Эхлээд 32-оос 42 дугаар ишлэл хүртэл уншъя гэж. さてその町の多くのサマリア人が、あの方は私がしたことをすべて私に話したと証言した女の言葉によってイエスを信じた。それでサマリア人たちはイエスのところに来て、自分たちのところに滞在してほしいと願った。そこでイエスは2日間そこに滞在された。そしてさらに多くの人々がイエスの言葉によって信じた。42節ですね。そして、彼らはその女に言った。もう私たちはあなたが話したことによって信じているのではありません。自分で聞いてこの方が本当に世の救い主だと分かったのです。どうぞ。 42までですね。 За эндээс уншъя. Өнөөх эмэгтэй миний үйлцэн бүхнийг тэр надад хэлсэн гэж гэрчилсэн үгнээс болж тэр хотын самарчууд олноороо Есүст итгэжээ. Тиймээс самарчууд Есүс дээр очиж өөрсдөө хамт байхыг гуйсанд Есүс тэнд 2 хонов. Есүсийн үгнээс болж улам олноороо итгэлээ. Тэд өнөөх эмэгтэйд одоо бид ярьсан чинь биш харин өөрсдөө сонсоод энэ бол үнэхээр ертөнцийн аврагч мөн гэдгийг мэдлээ гэв. 次読みますね。今度は43節からです。さて2日後にイエスはそこを去ってガリラヤに行かれた。イエス自身、預言者は自分の故郷では尊ばれないと証言なさっていた。それでガリラヤに入られたとき、ガリラヤの人たちはイエスを歓迎したが、それはイエスが祭りの間にエルサレムに行ったことをすべて見ていたからであった。彼らもその祭りに行っていたのである。イエスは再びガリラヤのカナに行かれた。イエスが水をブドウ酒にされた場所である。さてカペナウムにある王室の役人がいて、その息子が病気であった。この人はイエスがユダヤからガリラヤに来られたと聞いてイエスのところに行った。そして下ってきて息子を癒してくださるように願った。息子が死にかかっていたのである。イエスは彼に言われた。あなた方は印と不思議を見ない限り決して信じません。王室の役人はイエスに言った。主よ、どうか子供が死なないうちに下ってきてください。イエスは彼に言われた。行きなさい。あなたの息子は治ります。その人はイエスが語った言葉を信じて帰っていった。彼が下っていく途中、しもべたちが彼を迎えに来て、彼の息子が治ったことを告げた。
子供が良くなった時刻を尋ねると、彼らは昨日の第7時に熱が引きましたと言った。父親はその時刻があなたの息子は治るとイエスが言われた時刻だと知り、彼自身も家の者たちも皆信じた。イエスはユダヤを去ってガリラヤに来てからこれを第二の印として行われた。 За 43-оос 54 хүртэл уншия. Галилд буцав. 2 хоногийн дараа Есүс тэндээс гарч Галилд иржээ. Иш үзүүлэгч төрлөх нутагтаа хүндлэгддэггүйг Есүс өөрөө гэрчилсэн юм. Есүсийг Галилд ирэхэд Галилийнхан Иерусалимд баяр дээр түүний үйлцэн бүхнийг харсан тул түүнийг хүлээн авлаа. Тэд ч бас баярт очижээ. Түшмэлийн хүү гэдгэв. Усыг дарс болгож Галилийг Канада Есүс дахин ирэв. Хааны нэгэн түшмэл тэнд байсан бөгөөд хүүн Капернаумд өвчтэй байлаа. Есүсийг Юудэгээс Галилд ирснийг түшмэл сонсоод түүнд очиж "Ирж хүүг минь идгээгээч" гэж гуйв. Учир нь хүүн үхлийн ирмэгдээр байлаа. Есүс "Та нар тэмдэг гайхамшгуудыг үзэхгүй л бол юр итгэхгүй" гэж айлдав. Хааны түшмэл түүнд "Эзэн хүүхдийг минь үхэхээс өмнө ирээч" гэлээ. Есүс "Яв, хүү чинь амьд байна" гэхэд тэр хүн Есүсийн айлцсан үгэнд итгээд харихаар яв. Тийхүү тэрээр буцаж явтал зарцнаар нь түүнтэй учирч хүүн амьд байгааг дуулгалаа. Түшмэл хүүгээ сайжирсан цагийг тэднээс асуухад өчигдөр 7 дугаар цагт түүний халуун буусан гэв. Тэгээд эцэг нь "Хүү чинь амьд байна" гэж Есүсийн айлцсан цаг яг мөн болохыг мэдээд тэр өөрөө болон бүх гэр бүл нь итгэжээ. Есүс Юдагаас Галилд ирээд дахин хийсэн 2 дахь тэмдэг нь энэ байлаа. 今日はですね、この奇跡のことがこう書かれていますけども、 За өнөөдрийн номлол дээр энэ гайхамшигын эзэн ямар гайхамшиг хийдэг гайхамшигын талаар бичигдсэн байна. 奇跡を信じることは大切なことなんです。 За бурхны хийсэн гайхамшигт итгэх нь бол чухал зүйл. でもですね、奇跡体験を求め続けていくと、奇跡が起こらなくなった時に信仰が弱くなります。 Харин бид нар зөвхөн л тэр бурхны хийж өгсөн гайхамшигт итгээд байх юм бол бидний итгэл дараа нь дахин гайхамшигт болох уу юу үгүй юу гэдгийг хараад хэрвээ гайхамшиг болохгүй л түүндээ сэтгэл готраад бидний итгэл сулардаг байна. そういうクリスチャンたくさん見てきました。 Тийм итгэгчдийг би л олон удаа харж ирсэн. 皆さんが奇跡だけを求める信仰者にならないようにしてほしいんです。 Тэгээ та бүхнээс юу хүсэж байна гэхээр зөвхөн бурхны гайхамшигт итгэдэг итгэгч бүү байгаасай гэж хүсэж байна. 逆にですよ。 За эсрэгээрээ 奇跡を信じない信仰は神様の力を信じなくなります。 За эсрэгээрээ бурхны гайхамшигт хийсэн тэр гайхалтай зүйлд нь итгэхгүй байх юм бол энэ бол эсрэгээрээ итгэлгүй гэсэн утгатай. 神様の力を信じない信仰は祈らなくなるんですね。 Тэгээд бурхны хүч чадалд итгэхгүй байгаа тэр итгэл нь сүултээ ямар болдгоо гэхээр бид нар өөрсдөө залбирдаггүй болдог ба. 祈らないということは何も起こりません。 За итгэж бид нар залбирахгүй байна гэх юм бол юу ч бий болохгүй гэсэн. 教会が衰退していきます。 Тэгээд байх юм бол цуглаан дороотож бүр ингээд үгүй болно гэсэн. これもたくさん見てきました。 Энэ зүйлийг ч гэсэн олон харж ирсэн. またですね、人間関係から信仰を持つ人がいるんですね。 За бас нэг хүмүүс нь ямар итгэлтэй хүмүүс байдаг гэхээр зүгээр хүмүүстэй цуглаан дээр ирэхээр харилцаанд ороод тэр харилцаанаас болоод итгэлтэй болсон хүмүүс байдаг. ね、教会に来てですね、すごくいいなと思うんです。 За цуглаан дээр ирээд ямар гоё юм бэ гэж боддог хүмүүс байна. でもね、人間関係が悪化するとですね、信仰を失うんですね。 Тэгээд харин тэр харилцаа нь хэрвээ муудах юм бол тэр хүний итгэл алга болдог. あの人とは一緒にいたくない。 Тэр хүнтэй би хамт баймааргүй байна ч. もう二度と教会なんか行くもんか。 Дахиж би цуглаанд хизээч явахгүй. そのようにですね、信仰の生活をやめてしまいます。 Тэгээд ирэх юм бол тэр хүний итгэлийн амьдралаа бүр болдог ба. しかしですよ、クリスチャンは人格が問われます。 Харин итгэгч хүмүүс бидний одоо зан ааш чанар бусд хүмүүсээс харагддаг ба. クリスチャンの人格が整わないと人間関係が悪化します。 Бидний зан чанар, бидний байгаа байдал үнэхээр хүчтэй болоод зоригтой байхгүй бол бусд хүмүүс одоо бидний харилцаа мууддаг гэсэн утгатай. 人間関係が悪化すると私たちの持っている福音は届かないんですね。 Тэгээд ирэх юм бол бидний харилцаа муудах юм бол бид нар эсрэгээрээ бусд хүмүүст бурхны тэр гайхалтай сайн мэдээг дамжуулж чадхаа болдог. 皆さん、今日ですね、しっかりとした信仰を持つために
大切なことを覚えてほしいんです。 Тийм болохоор өнөөдөр бид нэр та бүхэнд юу хүсэж байна гэхээр бидний итгэл хүчтэй маш чанга хүчтэй зоригтой байхын тулд бас нэгэн чухал зүйлийг ингээд сурч аваасай гэж хүсэж байна. 何を信じるのか。 За бид нар юунд итгэх вэ? それは言葉です。 Тэр нь бол Бурханы үгэнд итгэх юм аа. それも主イエスの言葉を信じることです。 Тэр нь эзэн Есүсийн үгэнд итгэх итгэл юм аа. 今日2つのお話をしていますね。 За өнөөдөр хоёр зүйлийг би та нарт ярина. サマリアの女性が、ね、このイエス様を信じた時からの後の話ですね。 За энэ Библийн хоёр зүйл гарч ийн. Тэр нь болохоор Самар эмэгтэй те Галил болсон Самар эмэгтэй тухай гарч ийн. そしてもう一つはですね、息子が病気だというその父親の話です。 За нөгөөх нь болохоор хүү өвдсөн аав хүний тухай гарч байгаа. この2つを通してイエスの言葉が大事だ。 Энэ хоёр зүйлээр дамжуулаад Есүсийн ярьж байгаа үг нь чухал гэдгийг イ олж エス авсан. の言葉を信じることが大切だということがわかるんです。 Есүсийн үгэнд итгэх нь ямар чухал вэ гэдгийг олж харах юм аа. まず一つ目のサマリアの町々の人のことですね。 За эхнийх нь болохоор Самарт байгаа тэр хүмүүсийн талаар ярьж байна. 最初はサマリアの女性の言葉を聞いて信じました。 За энэ Самар хүмүүс эхлээд тэр хотод байсан Самар эмэгтэй үгэнд итгээд үгэнд нь итгэсэн байгаа. このサマリアの女性はですね、どんな女性だったんですか？ За тэр эмэгтэй Самарт байсан эмэгтэй ямар эмэгтэй байсан бэ? どんな女性でした？ Ямар эмэгтэй байсан мөлий? Түрүүчийн номлол дээр гарсан шүү дээ. 5回結婚して離婚して離婚して6回目は6дахь нөхөр нь ямар хүн бэ?一緒に住んでるそうでけどすね、結婚はしなかったですね。それを本人は言わなくてもイエス様が言い当てたんですね。 Тэр зүйлийг нь тэр эмэгтэй хэлээгүй байхад Есүс тэр зүйлийг нь тэр эмэгтэйд өөрөө мэдээд хэлсэн ба. それに女性は驚いてですね、 Тэгээ тэр эмэгтэй бүр гайхаад そして гайхсан ба. この人は本当にイエス様、メシアじゃないかということに気づいたんです。 Тэгээ тэр эмэгтэй энэ миний тухай хэлж байгаа энэ хүн үнэхээр нөгөө аврагч Месиа юм байна гэж бод. そしてですね、自分の持っている水がめを置き去ってでも走って街の中に行って話し始めるんです。 Тэгээ тэр эмэгтэй Есүсийн хэлсэн үгэнд итгээд өөрөө хойноо усаа бүр орхиод тэр хот руу явж хүмүүст хэлсэн ба. 私のことを言い当てた人がいるんです。 Миний тухай ярьсан юу ч хэлээгүй байхад тэр Есүс гэдэг хүн миний тухай шууд ярьсан гэд. 私のこと知らないはずなのに全部知ってる人がいるんです。 Намайг мэдэхгүй байх ёстой нэгэн байдал миний үгийг миний хэлсэн намайг бүгдийг мэддэг нэгэн байна гэж. 町の人は最初その話を聞いてそれを信じたんですね。 Тэгээ тэрийг сонссон хотод байсан хүмүүс анх сонсоод итгэсэн баг. そんな人がいるんだとですね、関心を持ってイエス様のところに来ました。 Тийм хүн байгаа мó гэд Есүс дээр бүр ингэ зориод бүр сонирхоод ирсэн хүмүүс. しかしですね、町の人はイエス様と一緒に過ごす時間2日間過ごすんですけども、 Тэгээд Есүс тэр хүмүүстэй 2 өдөр өнгөрүүлсэн байна. そしてですね、今度はですね、このイエス様の奇跡を信じたんじゃなくてイエス様の言葉を信じるようになりました。 Тэгээд эхлээд тэр хүмүүс Есүсийн тэр гайхамшигт итгэсэн юм шиг хэрнээ дараа нь хамгийн чухал зүйл нь Есүсийн үгэнд итгэсэн байна. 39節を見てください。 39 дэх ишлэлээр гарч байгаа. 女の言葉によってイエスを信じたって書いてありますよね。 39 дээр ингэж өнөөх эмэгтэй миний үйлдсэн бүхнийг тэр надад хэлсэн. その奇跡で最初イエス様を信じました。 Хамгийн түрүүнд тэр эмэгтэй өөрт нь хандсан тэр гайхамшиг өөрийг нь тааж мэдсэн тэр зүйлд итгэсэн. でも42節見てください。 Дараа нь 42 дугаар ишлэлээр もう私たちはあなたの話したことによって信じているのではありませんって言ってますでしょ。 тэд мөнөөх эмэгтэйд одоо бид ярьсанд чинь биш харин өөрсдөө сонсоод энэ бол ертөнцийн аврагч мөн гэдгийг мэдлээ гэсэн. 奇跡でイエス様を信じてんじゃないと言ってるんです。 Сонсоод тэр гайхамшигт нь итгэсэн биш юм аа гэж. 自分で聞いてこの方が本当に救い主だと分かったって言ったんです。 Чиний ярьсанд биш харин өөрсдөө сонсоод энэ бол ертөнцийн аврагч мөн гэдгийг нь мэдлээ гэж. このようにイエス様の言葉を聞いて奇跡の言葉は不要になったんです。 Тэгэд Есүсийг үгийг сонсоод тэр гайхамшиг үлдэх тэр зүйл нь хэрэггүй болсон. 皆さん、このね
サマリアの人々のように言葉を聞いて信じるというのが大事だということが分かります Тийм ね。 болохоор самар хүмүүсийг бид нар бурхны үгийг сонсоод итгэн гэдэг нь маш чухал юм. 皆さんもそういう信仰になってほしいと思い Та ます。 бүхэн ч гэсэн тийм итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. じゃあ次はカナの出来事も見ていただきたいんです За ね。 дараагийн тэр аав хүний Канаанд болсон зүйлээ ярив. イエス様がガリラヤに来たという、そのガリラヤに来ましたけども、 Тэгээ Есүс Галил газар руу очсон. そしてカナという町に入りました。 Тэгээд Кана гэдэг хотод орсон ба. で、遠くに離れているカペナウムというところにですね、役人一人の男の人がいたわけです。 Тэгээ Капернаум гэдэг жоохон зайдуу хотод хааны нэгэн төшмөл байсан байна. イエス様がその町に入ったという噂を聞いて、 Тэгээ Есүс тэр хотод ирсэн гэдгийг сонсоод もうすぐにですね、そのイエス様のところに来るんです。 тэгээ тэр хүн Есүс дээр ирсэн байна. そしてですね、自分の息子が病気で死にそうだから、 Тэгээ тэр хүн юу гэж хэлсэн гэхээр миний хүү одоо бүр хүнд өвчтэй үхэл хүрэхээр өвчтэй болсон байна гэж. イエス様ぜひ来てください。 Та заавал ирээч гэж. そして癒してください。 Та миний хүүхдийг эдгэж өгөөч гэж гуйсан. しかしイエス様はこのように言うんですね。 Харин Есүс ингэж хэлсэн. あなた方は印と不思議を見ない限り決して信じません。 Есүс та нар тэмдэг гайхамшгуудыг үзэхгүй л бол юр итгэхгүй гэж айлдаг. これはどういうことでしょうか。 Энэ ямар утга учиртай вэ? 奇跡を見て信じるという信仰について語ったんですね。 Энэ нь болохоор гайхамшгийг хараад итгэж байгаа итгэлийг хэлсэн. でもイエス様はその人の見ている前で奇跡を行わないんです。 Харин Есүс тэр хүний яг нүдэн дээр нь те гайхамшиг өгүүлдэггүй. また来てくださいと言われてるのに行かないんですね。 Та манад ирж миний хүүхдийг эдгэж өгөөч гэж гуйсан ч гэсэн Есүс яваагүй. イエス様はこういうことをやるんですよ。 Есүс ийм зүйл хийсэн. 皆さんだったらどう思います？ Та бүхэн яг энэ тухайн үед байсан бол юу гэж бодох вэ? 私だったらこういうふうに言います。 Би байсан бол ингэж хэлэх イ ба. エス様聞いてますか？ Есүсээ та энэ хүний үгийг сонсож гин үү гэж асуув. 私は来てほしいんです。 Таныг ирээч гэж гуйж гин гэ. Би ирээсэй гэж хүсэж イ гин. エス様来てくださいって Та заавал ирээч гэж. 何度も言うでしょ Хит хит удаа зөндөө хэлэх бах те. う。でもイエス様は行かないんですよ。 Харин Есүс тэр айлын гэрт очоогүй. Хүүхдийг нь эдгэхээр очоогүй. 奇跡で信じるそういう信仰に導かないんです。 Харин гайхамшигыг хараад итгэдэг тэр итгэлийг нь Есүс өөрөө удирдаагүй гэсэн утгатай. で、イエス様はただこういうふうに言います。50節、行きなさい。あなたの息子は治ります。 Дөрвийн 50 дээр ингэсэн байна. Есүс яв хүүч нь амьд байна гэж хэлсэн. これだけですよ。 Зөвхөн энэ зүйлийг хэлсэн. 皆さん、それで大丈夫ですか？ Зүгээр ингээл хэлэхэд ер нь яах вэ те? Зүгээр болов. 本当に大丈夫かなって思いませんか？ Үнэхээр хүү нь эдгэх болов те? Үнэхээр зүгээр болов гэж та бүхэн бодож ш магадгүй. 皆さんがですね、子供が病気になった。 За бидний хин нэгний хүүхэд өвдлөө гэж бодъё. ねえ、大丈夫です。帰りなさいって言えますか？ Тэр үед зүгээрээ чи буцаад яв, гэрлүгөө яв гэж хэлэх юм бол биднэрт ямар санагдах вэ те? とてもですね、私は言えないですね。 Надад бол үнэхээр энэ зүйлийг би хэлж чадахгүй байна. 今から8年前ぐらいなんですけども、 Одоогоос 8 жилийн өмнө 甥っ子がですね、お腹痛いってこうやって Манай хамаатны ずっ хүүхэд маань とね гидсэн お өвсөн. 腹をですね、押さえてるんです。 Бүр гизээ дараад 便秘です。 энэ нь болохоор нөө өтгөн хатах. でも皆さんね、やっぱり長い便秘ってすごく痛いんですよ。 Хүн ингээд удаан хугацаанд өтгөн хатах юм бол もう маш ね、 хэцүү зүйл байна. くーってね、お腹を抱えながらですね、もう横になってね、動けなくなってるんですね。 Тэгээ бүр гизээ дараад бүр ингээд хажуудлаад хэвцэн ба. でもね、何にもしてあげられないでしょ。 Энэ зүйлийг харахад юу ч хийж чадахгүй бид нар бол. お腹をね、こうなんかこうね、さすってあげたいと思ってもできないんですよ。 Гизийг нь иллээд ингээд одоо өглөөч гэсэн тэр зүйл нь идгэр. 本に痛がってるから。 Яагаад гэвэл тэр өөрөө тэр өвдөж байгаа хүн маш зовж байгаа учраас. ああ、どうしたらいいだろうなって思うんです。 Яамаар байна, яах вэ гэж бүр бодож. ああ、変わってあげたいなって思うんですね。 Өмнөөс нь хүртэл өвдөж юмсан гэж бодох бод. なんかね、自分の子供じゃないんだけどね、甥っ子なんだけども、やっぱり変わってあげたいなってそういう気持ちになるんですね。 Миний хүүхэд биш ч гэсэн манай хамаатны хүүхэд тэгсэн ч гэсэн би энэ хүний өмнөөс өвдөх юмсан гэсэн тийм сэтгэл төр. でもですね、気づいたんです。 Тэгээд нэг зүйлийг анзаарсан. ああ、この甥っ子のために代わって苦しんでくださった方がいる。 Энэ манай энэ хамаатны хүүхдийн өмнөөс нь өвдөөд бүр шаналж байгаа те өмнөөс нь өвдөж байгаа тийм хүн байна. イエス様です。 Тэр бол Есүс Христ юм аа.
イエス様が打たれた傷によって癒されたって聖書に書いてありますね。 Ингэж хэлсэн байдаг Библиэлд юу гэдэг вэ? Би та нарын үлээ 打たれた傷によって癒された。イエス様の Есүс бидний шарахаар эдгэрсэн гэж хэлсэн юм. Есүсийн шарахаар бид нар эдгэрсэн гэж хэлсэн. それが分かった時に私は祈りました。 Энэ зүйлийг мэдснийхаа үед би залбирсан. そうだ、イエス様が身代わりになってこの痛みもイエス様になってくれてるんだ。 Өө нэрэ тийш дээ. Есүс бидний төлөө өөрөө шархлан байна те. そしてその Өөрийгөө 御 гэмтэн 言 байна. 葉を Энэ 信 зүйлийг じて祈るんですね。 энэ зүйлд итгээд би залбирсан. 10分して Тэгээ 10 минутын дараа 痛みがなくなった。 тэр хүний өвчин алгуулсан. そしてトイレ行って出た。 Тэгээ нойлд очиод бүх юм гарчлаа гэж хэлсэн. そうです。 Үнэхээр тийм шүү. 言葉を信じるならば Бид нар Бурхны үгэнд итгэх юм бол 神様はその通りにしてくださる。 Бурхан бидний яг тэр өөрийнхөө үгийн дагуу байлгадаг юм аа. 何にもできないと思っていてもそうじゃないんですね。 Юу ч чадахгүй те. Одоо өнгөрсөн гэж бодсон ч гэсэн тийм биш юм аа. ここでですね、この役人男の人もですね、イエスの語った言葉を信じて帰っていったって書いてあるでしょ。 Тэгээ үүн дээр ингэсэн байна. Тэр түшмэл хааны түшмэл Есүсийн хэлсэн үгэнд итгээд харихаар яваа гэж хэлсэн. イエス様があなたの息子は治りますと言われた。 Тэгээ Есүс тэр хүндээ хүүч нь амьд байна гэж хэлсэн. その言葉を信じて帰っていったんですね。 Тэр үгэнд нь итгээд тэр түшмэл гэрлөөгөө буцаа явсан. 現実は死にそうでしょ。 Яг бодит амьдралаар болохоор тэр хүүхэд нь яг өөх гэж でも байгаа те. イエス様が治ってますと言ったからって信じて帰るんです。 Тэгээ тэр болохоор Есүс хүүч нь амьд байна гэж хэлсэн учраас тэр үгэнд нь итгээд гэрлөөгөө өөрөө эргээ явсан. 本当はイエス様に来てほしかったなってそんなふうに思ってくれたかもしれませんよ。 Үнэхээр Есүс манад очоосэй гэж бодсон байж でも магадгүй тийм ээ. 彼は言葉を信じたんです。 Харин тэр хүн тэр зүйлд нь хийлгүүгээр Бурхны хэлсэн Есүсийн хэлсэн үгэнд нь итгэсэн байна. そして結果はどうなりましたか。 Тэгээ эцэст нь тэр үр дүн ямар байсан бэ? 信じた通りになったんです。 Үнэхээр тэр хүний итгэсний дагуу байсан гэж. しかもイエス様が語られた時間と癒された時間が同じだったっていうんですね。 Түүгээр зогсохгүй Есүсийн ярьсан цаг ба тэр хүний хүүгийнх нь эдгэрсэн цаг нь яг нэг цагт байсан гэж. 皆さん奇跡を信じる、それも大事ですけども、 Та бүхэн Бурхны гайхамшигт итгэх нь маш も чухал っ ч と гэсэн 大事なのは хамгийн чухал зүйл нь болохоор 聖書の言葉を信じることなんです。 Библийн үгэнд итгэх итгэл юм аа. 皆さんこれからね、いろんな人に出会う中で、 Та бүхэн цаашдаа маш олон хүмүүстэй おそらく уулзах 病気の人にも出会うでしょ бас бидний итгэлийн амьдрал байж хаад өвчтөн хүмүүстэй таарах байх. う。でも病気の人にですね、祈ってくださいっていう頼まれた時にどうしますか。 За өвчтөн үнтэй чи итгэгч хүн юм чи миний төлөө залбирч өгөөч гэж танаас гуйхад та яах вэ? 多くのクリスチャンですね、こういうふうに言うんですね。 За ихэнх хүн христч хүмүүс ингэж хэлдэг. 私信仰がないので無理です。 Надад тэгж тийм айхтар итгэл байхгүй би чадахгүй гэж хэлдэг. 間違ってます。 Энэ бол алдчихж байгаа гэсэн. Андуурч байгаа гэсэн. なぜでしょうか。 Яагаад вэ? 神の力を信じていないからです。 Яагаад гэвэл тэр итгэгчид Бурхны хүч чадал итгэхгүй байна. 聖書の約束を信じていないからです。 Библи бичигдсэн энэ Бурхны гайхамшигтай амлалт нь итгэхгүй байна гэсэн. 皆さんですね、聖書の言葉をそのまま信じて祈ってください。 Та бүхнээс гойхот үнэхээр Библиэлд бичигдсэн тэр үгэнд нь яг байгаа үгэнд нь итгээд та залбираасаа гэж. 必ずその通りになるんです。 Үнэхээр заавал тэр үгийн дагуу байх болно гэж хэлж байна. ある女性がですね、自分がこれから就職活動しなくちゃいけないということになりました。 За нэгэн эмэгтэй одоо ингээд цаашдаа би ингээд нийгэмд ингээд ажиллах 神様に祈ったんです。 ажил олж өгөөч гэж залбирсан байна. 神様、私のどこに就職が、ね、導かれるんでしょうか。 Бурхан минь ээ би одоо хаана ажилд орох вэ? Та намайг удирдах өгөөч. だけどですね、決まったのがですね、バス会社の事務員なんですね。 За тэгээ олсон ажил нь болохоор шийдэгцэн ажил нь болохоор ийм юу автобусны компани оффист ажиллах тийм ажил. で、そこにいてですね、なんかね、周りはね、全部男性だらけじゃないですか。 Тэгээ автобусны жолооч бүгдээр эрэгтэй хүмүүс байдаг そ тийм. こにね、もうわずかな女性しかいない職場でですね、ちょっとなんかここに私がいるのはなんかちょっと違うような気がするって思ってたんです。 Тийм болохоор олон эрэгтэй хүмүүстэй дунд ингээд байгаа нэг оффис дээр ганц хоёр эмэгтэй хүмүүстэй тийм болохоор ийм олон эрэгтэй хүмүүстэй би яаж ажиллах вэ гэд бүр санаа зовж исэн. でですね、ある日曜日にですね、このメッセージがあったんですね。 Тэгээ нэгэн бүтэн сая өдөр Бурханы ийм номлол байсан байна. あなたがもし癒しが必要な人がいたら、あなたが祈りなさいと。
Тэгээ тэр номлол дээр юу гэж хэлсэн бэ гэхээр өвчтөе нэгэн байвал чи залбираарай гэж хэлсэн. 教会に招くんじゃなくてあなたが祈るんですよ。 Цуглаанд авчирч баш харин чи өөрөө итгэгч хүн юм чинь чи тэр хүний төлөө залбираарай гэсэн номлолыг тэр эмэгтэй сонсон. そのメッセージ聞いてね、はーんぐらいしか考えてなかったんで Тэгээ す。 тэр эмэгтэй тэр бурхны тэр үгийг сонсчоод гэж зүгээр нэг юм сонссон төдий болсон юм. ところがですね、そのバス会社で働いている中でですね、運転手さんがですね、その事務員のところに来たんです。 Тэгээд яг ажлын байран дээр гараад ингээд байж итэл яг нөгөө офис дээр нь автобусны жолооч хүн ирсэн. そしてですね、運転手はですね、こうやって腰を抱えながらですね、痛いんだよねってこうやってこういるわけです。 Тэгээд тэр жолооч ингээд бүр ингээд тэр хүнд нь харагдахаартай ингээд нуруу нөвдөө те ингээд бүр нуруугаа ингээд дараад бүр ингээд ууц нуруу нөвдөд яг тийм байдалтай байгаа гэсэн. これはよくあることですね。車を運転している人は長時間座ってますから、 Яагаад гэвэл нөгөө удаан цаг ингээд жолоо ярих юм бол хүмүүсийн нуруу их өвддөг 腰 те. を痛めることが多いんです。 Тэгээ нуруу ууц нуруу өвдөх тийм асуудал их гардаг. その時彼女はですね、ふって思い出したんです。 Тэр хүнийг хараад нөгөө эмэгтэй бүр гинт бодсон ба. あなたが癒しのために祈りなさい。 Чи энэ хүмүүс өвчтэй байгаа хүний төлөө чи залбираа гэсэн тэр үгийг гинт сансан. 彼女はですね、祈るべきだって気づいたんです Тэгээ ね。 тэр эмэгтэй би залбирах хэрэгтэй юм байна штэ гэдгийг анзаарсан. でもね、どうやって祈っていいかわからない。 Тэгээ тэр эмэгтэй би яаж залбирах вэ те гэдгээ ч өөрөө мэдэхгүй байсан. でも彼女はですね、こういうふうに腰に手を当てながら祈るんです。 Тэгээ тэр эмэгтэй тэр нуруу нүвдэж байгаа хүний нуруунд дээр нь гараа тавиад ингэж залбирсан. 神様、あなたが語ってくれました。 Бурхан та өөрөө хэлсэн. 癒しのために祈れと今週語ってくださいまし Та た。 энэ 7 хоногт өвчтөе хүн гарах юм бол залбир гэж та өөрөө хэлсэн. 神様、あなたが責任取ってください。 Та өөрөө хариуцлагыг үүрээрэй гэж хэлсэн. イエス・キリストの皆によって癒されます。アーメン。 Есүс Христийн нэрээр залбирч чинь амен гэж хэлсэн. そのままですね、祈ってですね、帰ったんですね。 Тэгээ залбираад харьсан байна. Ажлаа тараа харьсан. 翌日、 Тэгээ дараагийн өдөр нь彼女の前に大行列ができたんです。 дараагийн өдөр нь юу болсон бэ гэхээр тэр эмэгтэйн урд бүр ингээд дараалаад оочр үүссэн гэсэн. その運転手の腰の痛みは癒され、 Тэгээ тэр жолооч нарын одоо нурууны өвчин нь эдгэрсэн. 彼女に祈ってもらえれば腰が治るという人が並んでいるわけですよ。 Энэ эмэгтэйгээр л ингээд гууга залбируулах юм бол нурууны өвчин эдгэрнэ гэд нөгөө жолооч нар бүгдээрээ сонсцсон болохоор бүр дараал үүсээд бүр оочрлцсан байсан. そうです。言葉を信じることなんです。 Тийм ээ. Та бүхэн үнэхээр Бурхны үгэнд итгэх юм бол үр дүн нь ийм болт юм аа. 皆さんが信仰の歴史が浅くても長くてもみんな同じです。 Бидний итгэлийн амьдралтай бидний итгэлийн энэ Бурхны үгийг мэдлэг багч ч гэсэн их ч гэсэн яг үр дүн нь ийм л болт юм. むしろですよ、信仰の短い人の方が神様でその祈りに応えてくださるんですよ。 Харин дөнгөж итгэж байгаатай итгэлээр баг хүнд нь Бурхан илүү ажиллаа хийдэг юм аа. Бурхан илүү тэр хүний залбирлыг сонсож хариулдаг юм аа гэсэн. 神様はそういうお方ですよ。 Бурхан бол ийм нэг юм аа. ですから皆さん、信仰が浅い人ほどたくさん祈ってあげてください。 Тийм болохоор дөнгөж итгэж байгаа те дөнгөж итгэж байгаа тийм хүн ч гэсэн та үнэхээр Бурхан танд залбираасаа гэж. 信仰が長いとですね、何度も祈るように要求されてきます。 За итгэлээр ингээ өсцөн те удаан итгэцэн хүмүүс яадаг гэхээр бүр ингээд улам илүү те ингээ бүр байнга залбируулаад байгаа. 一回祈ってもダメで、 За нэг удаа залбирлаа бот. 二回祈ってもダメで、 Хоёр удаа залбирлаа でも болохгүй байна. 諦めるか諦めないかっていつも神様から問われるんですよ。 За Бурханаас те энэ хүн залбирахад зогсоох нь зогсоохгүй гэдгийг Бурхан харж байгаа. 諦めずに祈り続けることで Тийм す。 болохоор бид нар шантралгүй залбирлаа зогсоохгүй байх хэрэгтэй юм. 信仰が長ければ長いほど試練も大きくなってくるんですね。 Бидний итгэл үнэхээр удаан итгэж байсны төдий бидэнд сорилт тэр ихээр байд юм аа. この祈り続ける時間も言葉を信じなければできないんです。 Бид нэр удаан залбираа тий маш олон цаг залбирсан ч гэсэн Бурхны үгэнд итгэж залбирахгүй болохгүй. 神様は約束されたから、 Бурхан та өөрөө амласан. 聖書にちゃんと書いてあるから、 Библиэлд яг та ингэ だか амласан ら гэж бичсэн 信じ байна. て祈ります。 Тийм болохоор таны үгэнд нь би итгээд залбирая. 皆さんぜひそのようになさってください。 Та бүхэн яг энэ зүйлийг хийгээрэй гэж хүсэж байна. 私もですね、癒しのために何時間も祈るということをやったことあります。 За би өвчтөе хүний төлөө эдгэрлийн төлөө бүр хит өчнөө олон цаг залбирсан удаа байгаа.
ある青年がですね、意識を失ってしまうんです。 За нэгэн залуу ингээд бүр ингээ ухаан алдсан байсан. Бүр ухаангүй болсон. 原因不明です。 Яагаад ухаангүй болсныг ч 病院に мэдэхгүй. 連れてきましたけども、 За эмнэлэг дагуулсан явсан ч гэсэн 病院でも分かりません。 эмнэлэг дээр ч гэсэн яагаад ухаан алдсан. お家に帰ってくださいって言うんです。 Тэгээ гэрлөөгөө буцаад гэрлөөгөө аваа яв гэж хэлсэн. 意識がないっていうのはどういうことか知ってますか？ За хүн ухаанаа алдсан те ямар ч ухаангүй байна ямар зүйл вэ? 食べ物、飲み物も取ることができません。 Ууж идэж чадахгүй те. そしてですね、トイレも行けませんからおむつをしてるんです。 Тэгээ нойл орж чадахгүй өөрийн мэдрэлгүй болсон болохоор ингээд жив хийцэн байна. 意識が戻らないんです。 Тэр хүний ухаан санаа нь эргэж орж ирэхгүй байсан. 病院からですね、ここに連れてきました。 За тэгээд эмнэлгээс шууд манай цуглаан дээр авчирсан. 車の中でですね、1時間祈りました。 Тэгээд тэр эмнэлгийн машин дотор бүр 1 цаг гарan で залбирсан. も全然意識戻りません。 Тэгсэн ч гэсэн тэр хүний ухаан санаа нь эргэж で орж 車の ирэхгүй 中 байсан. でずっとこうやって祈ってるもんですから、 Тэгээд бүр эмнэлгийн машин дээр бүр гараар сунгаад ингэж залбирч ирсэн учраас 私の腰が痛くなってくるんですね。 эсрэгээр миний нуруу өвдөдсөн. そこでですね、ちょっとここで一回やめて、 За бүр нуруу өвдөд хөдөлж чадахгүй байсан болохоор хэсэг болоод 一回家に戻りましょう。 хэсэг болоод гэрлүү наваачаа гэж. そして家でもう一度ですね、祈り始めました。 Тэр хүний гэрт нь очиод дахиад бид нар залбирал хийсэн. でですね、祈ってる中でですね、こうずっとこう神様信じながら、御言葉信じながら祈るんです。 Тэгээд залбирч явах хугацаанд би яг бурхны амлсан амсалтанд нь яг тэр үгэнд нь итгээд залбирсан. でもですね、意識は戻らないんだけども、彼の目から涙が流れてたんですね。 Тэгээд юу болсон бэ гэхээр тэр хүн ухаан санаа нь эргэж орохгүй байсан ч гэсэн харин тэр хүний нүднээс нь нулимс гарч ирсэн. あ、これは聞こえてるって分かったんです。 Тэгээд тэрийг хараад би энэ хүн сонсож байгаа юм байна штэ гэсэн бодол төрсөн. そこでですね、私は彼にですね、ずっとこのように言うんです。 Тэгээд би тэр залуу тандаад ингэж хэлсэн юм. イエス様の名前を呼びなさい。 Чи Есүсийн нэрийг дууд гэж хэлсэн. イエス様の名前を呼びなさい。 Есүсийн нэрийг чи өөрөө дууд гэж хэлсэн. 反応はしないんですけどね、また涙がね、ちょーって流れてるんです。 Ямар ч эсрэг үйлдэл одоо тийм үзүүлэхгүй байсан ч гэсэн харин нүднээс нь нулимс урсаал. これは聞こえていると思ってもですね、私はもっと叫び続けます。イエス様の名前を呼びなさい。 Тэгээд би тэр хүнийг сонсож ийн гэж бодоод бүр маш чангаар бүр хашгирсаар байсан. Есүсийн нэрийг дууд гэв. なぜそういうことを言うか分かりますか？ Яагаад би Есүсийн нэрийг дууд гэж хэлснийг та бүхэн ойлгож байна уу? 聖書に書いてあるんですよ。 Яагаад гэвэл Библиэлд бичсэн байдаг. 主の名を呼ぶ者は救われる。 Эзний нэрийг дуудсан нэг нь аврагдана гэж бичсэн байна. ローマ人への手紙の10章の Ром номын 10-ын ローマの手紙の10章の、13節です。 Ром 10-ын 13 дээр. 主の皆を呼び求める者は皆救われる。 Ром 10-ын 13. Учир нь эзний нэрийг дууддаг бүхэн аврагдах болно гэж. これは実は私もその経験があるからです。 Яг үүндээ надад ч гэсэн яг ийм зүйл тохиолдсон. だからこれを信じてですね、イエス様の名前言いなさいってずっと言いました。 Тэгээ 言い би 続け тэр ました。 үгэнд нь итгээд тэр залууд чи Есүсийн нэрийг дууд гэж хэлж ирсэн. もうですね、彼の口がですね、動き始めたんです。 Тэгсэн чи нөгөө залуугийн ам нь ингээ хөдөлж эхэлсэн юм. そしてですね、彼がですね、完全にイエス様って発音したんです。 Тэгээ тэр залуу бүр үнэхээр Есүс гэд амаараа өөрөө хэлсэн юм. その瞬間目がパーって開いたんですよ。 Есүс гэж хэлсэн яг тэр мөчөд тэр хүний нүд そ нь して нэгсэн. 完全に意識が戻りました。 Тэгээд бүр үнэхээр яг эрүүл хүн шиг ухаан санаа нь орж ирсэн. 皆さん本当にですね、よかったねとこうですね、もう喜びとこの安堵、安心した気持ちになったわけです。 Тэгээд тэрэнд байсан гэр бүлийнх нь тэгээд би бас өөрөө үнэхээр баяр хөөрөөр дүрээд бүр ингээд амар тайвнаар бялхаж ирсэн тэр үед. 医者は見捨てた。医者は見捨てましたけども、 Тэр хүнийг эмч хүн те ямар ч найдруугээд орхисон 神 эмчээр 様にできないことはないんですね。 харин тэр хүн эмчээр ингээ орхигдсон ч гэсэн бурханд чадахгүй зүйл бурханд хийж чадахгүй зүйл гэж そし байхгүй て юм. 彼に聞いたんです。 Тэгээ би тэр хүнээс асуусан. その時はですね、すぐにですね、寝ちゃったんですね。 Тэгээд тэр хүн маань тэр дороо унтаад өгсөн. 彼は目覚めてですね、ああよかったねってみんなで話し合ったんですけども、 Тэгээ тэр хүн нүдэ нээгээд яг нүдэ нээснийхэн дараа тэнд байгаа хүмүүстэй Де мо- оо ашгүйтэй ингээд бүр баярлсан ч гэсэн. ね、おむつしている自分だし、 Тэгээд ингээд нөгөө залууч өөрийгөө ингээд сэрчээд ингээд ま бүр た ингээд ずっ хүүхдийн と памперс хийцэн. ずっとなんか意識のない状態でこうずっと過ごしてたので、 Тэгээд бүр ингээд ухаангүй хөчнөө өдөр байсан болохоор 彼の一言目はですね、疲れた。 тэгээд тэр хүний хэлсэн ганцхан үг нь болохоор ядарлаа л гэж ядарч ийн гэж хэлсэн. でこれから寝たいって言うんです。 Би амар их ядарсан учраас бүр унтмаар байна гэж хэлсэн.
でも完全に意識を戻りました。 Тэгээд тэр хүний үнэхээр ухаан санаа нь бүр ингээд бүр эрүүл хүн шиг. 日改めて彼に聞いたんです。いや次の日 Тэгээд дараа нь тэр залуугаас асуусан байна. 私が呼ぶ声聞こえたかい? Чи миний залбирж исэн залбирал сонсогдсон уу? そしたらですね、遠くから聞こえてました。 Тэгээ нөгөө залуу маань бүр ингээд цаана бүр ингээд сонсохгүй бүр тэгтээ бүр цаанаас сонсогдож исэн гэж хэлсэн. 皆さん、意識がなくても聞こえてるんですよ。 Үнэхээр тэр хүн ухаан санаа байхгүй ч гэсэн сонсож исэн. なのでね、絶え間なく信仰の言葉をかけてあげてください。 Тийм болохоор үнэхээр тасралтгүйгээр хин нэгэн өвчтэй нэгэн байх юм бол итгэлийн тэр үгийхтэй та хэлээрэй гэж хүсэж байна. その言葉を信じるときにその通りになるんです。 Та Бурхны үгэнд итгэх юм бол үр дүн үнэхээр яг тийм байх болно. ローマ人への手紙の10章の17節にこのように書いてあります。 За Ром 10:17 гаргаарай. Гаргасан. 信仰は聞くことから始まります。聞くことはキリストの言葉に通して実現するんです。 За энэ дээр ингэсэн мэн тиймээс итгэл нь сонсохоос сонсох нь Христийн үгээр ирдэг юм аа. ですから皆さん、これから信仰を持つとき、いつも聖書の言葉を信じて行動してください。 Тийм болохоор бид нар одоо ингэ цаашдаа ямар нэгэн зүйл итгэлийн ямар нэгэн алхам хийлээ гэж бодоход та юу хийх вэ гэвэл Бурхны үгэнд итгэх юм аа. 特に癒しとか奇跡が必要なときには、聖書の言葉を信じて祈らなければならないんです。 Ялангуяа хэрвээ хин нэгэн өвчтөе хүний төлөө залбирах юм уу эсвэл ямар нэгэн гайхамшигтай зүйл хийхийн өмнө та Бурхны үгэнд итгээд залбираасаа гэж хүсэж байна. 聖書の約束を信じるからこそ癒しが行われるんです。 Бурхны үгэнд энэ амласан Библиэр бичсэн амлалтанд нь итгэж байгаа учраас л тэр гайхамшиг нь бий болж байгаа юм аа. じゃあそのために皆さんどうしたらいいですか? За тэхийн тулд бид нар яах ёстой вэ? 御言葉をたくさん蓄えることです。 Тэхийн тулд бид нар Бурхны үгийг бүр байнга тэ өөртөө бэлэн байлгаж бүр байнга ингэж бэлтгэгдэх хэрэгтэй гэсэн. 蓄えておくとですね、すぐ使えるんです。 Хэрвээ бидний зүрх сэтгэл бидний бодол санаа дотор Бурхны үг бэлэн байж байгаа юм бол тэр үг шууд гарна гэсэн. もし蓄えてなかったらどうしたらいいですか? Хэрвээ бидний дотор Бурхны үг байхгүй, ямар ч бэлтгэл байхгүй бол бид нар яах вэ? 聖書を調べなきゃなんないですね。 Бүр ингэж Библийг хайгаал тэ бүр хаана байгаа вэ гэж хайгаа сандраад もっと簡単な方法があります。 айгуу тийм амархан арга байна. 誰かに聞いてください。 Хин нэгнээс та асуугаарай, итгэгч хин нэгнээс асуугаарай. 信仰のある方々に聞いてください。 Итгэгч хүмүүсээс тэ итгэлтэй нэгнээс асуугаарай. 必ず御言葉を教えてくれるでしょう。 Танд үнэхээр хэрэгтэй байгаа тэр Бурхны үгийг тэр хүн танд хэлж その өгөх. 言葉聞いたらどうしたらいいんですか? За тэр үгийг нь би хүлээгээд авчлаа. その Сонссныхаа 言 дараа 葉 яах を вэ? 信じるしかないです。 Хүлээгээд авсныхаа дараа зүгээр сонсох ш. Харин тэр үгэнд нь итгэх юм аа. ね、ぜひそのようになさってください。 Үнэхээр ийм байгаасаа гэж хүсэж байна. さあ逆にですね、御言葉を信じない信仰のことをちょっと見てみたいと思 За います。 эсвэргээрээ те Бурхны үгэнд итгэдэггүй итгэл 4 итгэгч 章 байна. の45節。 За 4:45 дээр байна. それでガリラヤに入られた時、ガリラヤの人たちはイエスを歓迎したが、と書いてありますね。 Есүсийг Галилд ирэхэд Галилийн Иерусалим баяр дээр гэж бичсэн байна те. でもそれはイエスが祭りの間にエルサレムで行ったことをすべて見ていたからであった。 Баяр дээр түүний үйлдсэн бүхнийг харсан тул түүнийг хүлээн авлаа гэж. これはイエス様の奇跡を見て、 За энэ дээр болохоор Бурхны イエス様に関心を持っていて、 хийсэн гайхамшигыг хараад Есүсийг мэддэг イエス様を сонирхдаг болсон. 歓迎します。 Тэгээ Есүсийг гэртээ ингээд урьж ийн тийм ээ. でもイエス様はこれに対して44節何て言ってますか? За үүний хариуд нь 44 дээр Есүс хэлсэн байгаа. 預言者は故郷で尊ばれないって言ってます。 Иш үзүүлэгч төрлөг нутагтаа хүндлэгддэггүй гэж хэлсэн. どういうことでしょう? Энэ ямар утга учиртай вэ? あのイエスがやったの? Нөгөө Есүс чи хийсэн юм уу? そんな感じです。 Иймэрхүү байдлаар ярих байна. 小さい頃から知っているそのイエス様を見てですね、 Яагад гэвэл Есүс Галилдээс учраас Галилийн Есүсийг баг балчир байгаас нь хүртэл мэддэг. 半信半疑なんですね。 Бүр итгэх итгэхгүй хооронд л байсан. 結局イエス様を信じていない人たちだったんですね、その町の人々は。 Тэгээ эцсийн эцэд бүр Есүст итгэдэггүй тийм хүмүүс байсан. Есүсийг хийсэн зүйлд нь итгэдэггүй. なぜでしょうか? Яагаад ийм зүйл болсон бэ? イエス様の言葉を聞かないからです。 Яагаад гэвэл Есүсийн хэлж байгаа үгийг нь сонсдоггүй байсан. イエス様の奇跡ばかりを見るからです。 Үгийг нь сонсохгүй харин Есүсийн хийсэн тэр одоо дарсыг
усыг дарс болгодог ч юм уу те тэр гайхамшигыг нь л хараад ирсэн. ですから私たちが向かうのはいつも聖書の言葉を疑わない信仰を育てることで Тийм す。 болохоор бидний зорих ёстой зүйл юу вэ гэх юм бол энэ бичигдсэн Библиэр бичигдсэн үгэнд эргэлзэхгүйгээр そのためには礼拝でよく聞くことから始まります。 эргэлзэхгүй итгэдэг тэг ганхдаггүй итгэж байгаасаа гэж хүсэж байна. Тэхийн тулд бид нар энэ эзний өдрийн үгийг маш сайн сонсдог. 信仰は聞くことから始まるからですね。 Итгэл нь сонсохоос ирдэг юм а гэж. で、聞いて終わりじゃありません。 За зүгээр сонсоод өнгөрөх биш. 聞いたら実践していきます。 Та бурхны үгийг сонссон бол хэрэгжүүлдэг байгаасаа. ぜひ皆さんチャレンジしてみてください。 Та бүхэн үнэхээр хийж үзээрэй, чаленж хийж үзээрэй гэж хүсэж байна. 癒しだけでありません。 Зүгээр хүмүүсийн өвчтөн хүмүүсийн эдгээгээ 福音を зогсохгүй. 伝えることもチャレンジしてみてください。 Бурхны сайн мэдээг та мэдхгүй христчин биш хүмүүст дамжуулж үзээрэй. そうするとですね、人々がイエス様を信じるんですね。 Тэгэх юм бол Есүс Христэд хүмүүс итгэх болно. それ先週お話ししましたでしょ。 Тэгээ өнгөрсөн 7 хоногт бас ярьсан. サマリアの女でさえも町の人々を救ったわけですよ。 Самарын тэр эмэгтэйгээр дамжуулж тэр хотын хүмүүсийг Есүс аварсан байдаг. あなたが信じて語るなら、 Чи итгээд залбирах юм бол, ярих юм бол 多くの人々も信じるようになるんです。 олон хүмүүс таны үгээр таны хэлсэн үгээр дамжуулж итгэх юм аа. それはあなたが知識があるからじゃなくて、 Тэр ярьсан та өөрөө Библийн мэдлэгтэйгээсээ тэр зүйл 神 биш юм аа. 様が私たちを通して働かれるんです。 Яагаад гэвэл Бурхан биднээр дамжуулж өөрөө ажиллаа хийдэг юм аа. 私はそれを何回も経験します。 Би бол тэр зүйлийг маш олон удаа өөрөө биеэрээ мэдэрсэн. 皆さんもぜひこれを体験しましょう。 Энэ зүйлийг та өөрийн биеэрээ мэдрээсэй гэж хүсэж байна. そのためにはたった一つ、 Тэхийн тулд зөвхөн цорын ганц зүйл. 信じて実践するしかないんです。 Итгээд хэрэгжүүлэх гэсэн. ぜひですね、そのようになさっていただきたいと思うんです。 Яг үн шиг та бүхэн хийгээсэй гэж хүсэж байна. でも信じるのはまず言葉から信じていきましょう。 Итгэх нь хамгийн чухал зүйл нь болохоор үгэнд итгэх юм аа. 聖書の言葉を信じ、 Бурхны энэ гайхамшигтай イ үгэнд エス итгэх の юм 言 аа. 葉を信じ、 Есүсийн үгэнд итгэх. そして祈り始め、 Тэгээд бас та そして залбирч 私たちがそれを実践していくことです。 тэгээд залбирсаараа дамжуул тэр зүйлийг та амьдралдаа хэрэгжүүлдэг нэг юм байна. 神様は私たちの想像を超えたことを始めてください。 Бурхан бидний төсөөлсгүй тэр гайхалтай зүйлийг өөрөө хийдэг юм аа. ぜひこのように始めていきましょう。 Энэ зүйлийг та өөрийнхөө амьдралд эхлээсэй гэж хүсэж байна. もう一度聖書の箇所、ローマ人への手紙の10章の17節を読んでいきたいと思うんです。 Дахиад бүгдээр Ром 10-ын 17-г уншицгаая. За хамт унших. じゃあ皆さん一緒に読んでいきましょ За う。 1 2 3 信仰は Тиймээс 聞くことから итгэл 始まります。 сонсохоос 聞くことは сонсох キリストの Христийн 言葉 үгээр に ирдэг. 通して実現するのです。アメンアーメン。皆さんぜひこの大事な御言葉はいつも皆さんに語ってくださりますから、 Бурхан үнэхээр та бүхэнд өөрийнхөө энэ гайхалтай энэ нандин үгээ үргэлж хэлж байгаа учраас ぜひそれを大事にしてください。 энэ зүйлийг та өөрийн болгож чухалчж も үзээрэй ちろん гэж. ね、毎日聖書を読めたらそれがいいと思いますよ。 Үнэхээр та боломжтой бол те өдөр Бурханы үгийг унших нь үнэхээр сайн. でももっと大事なのは、 Үүнээс илүү чухал зүйл нь 毎週礼拝に来て、 хамгийн чухал зүйл юу вэ гэх юм бол そし 7 て хоног бүр эзний 礼 өдөр цуглаан 拝 дээр で ирээд 語られたことを実践してみてください。 цуглаан дээр ирээд пасторын ярьж байгаа Бурханы үгийг сонсоод тэр үгийн дагуу амьдрах юм аа. これは私が皆さんに語るんではなくて、 Би ярьж байгаа ч гэсэн та бүхэнд би өөрөө миний үгийг 神 ярьж байгаа 様が биш юм аа. 聖霊を通して私の口言葉を通して皆さんに語っているので、 Пасторын үгээр ярьж байгаа ш харин Бурхан ариун сүнсээр дамжуулж пасторын амаар яриулж байгаа. 必ず皆さんの今という時を必ず今のという時に語りたいという神様の言葉なんです。 Бурханы үг ямар байдаг вэ гэвэл бидэнд яг одоо хэрэгтэй байгаа. Бидэнд үнэхээр хүсэж байгаа тэр үгийг Бурхан өөрөө дамжуулж хэлдэг юм аа гэж. 礼拝がそういうものだって理解した時に、 Цуглаан гэдэг тэр зүйлийг та үнэхээр ойлгох юм бол 来週は神様どのように私に語ってくれるかなって分かっ та てくるんで үнэхээр す。 ойлгоод тэгэх юм бол дараагийн 7 хоног те дараагийн эзний өдөр Бурхан надад ямар үгээ хэлэх юм бэ гэсэн тийм хүлээлттэй тийм эрмэлзэлтэй байх юм аа гэж. その時その時に必要なことが神様皆さんに語られるんです。 Бурхан яг хэрэгтэй үед нь хэрэгтэй үгээ хэлдэг юм аа гэж. ぜひですね、そのように信じていきましょ Яг энэ зүйл та итгэж амьдраасай гэж хүсэж う。 байна. お祈りいたしましょう。 Залбирцгаая. 天の父なる神様、 Тэнгэрдэг Бурхан эзэн минь ээ. 私たちは奇跡を信じますが、 Бид үнэхээр таны хийсэн гайхамшигт итгэдэг ч гэсэн 奇跡以上に信じなければならないことがあります。 гайхамшигаас илүү үнэхээр итгэх зүйл байна. それはあなたの約束、あなたの言葉です。 Тэр нь таны бидэнд өгсөн амлалт, таны үг билээ.
あなたの言葉を疑ってしまうと таны үгийг бид эргэлзэх юм бол 信仰はなくなります。 бидний итгэл алга болох үлээ. あなたの言葉を信じるときに Таны үгэнд итгэх үед 神様の大いなる奇跡が起こりま таны す。 агуу гайхалтай ивэл өрөөд нэгүслэл баяр хөөр ирдэг үлээ. どうかあなたの言葉から離れないようにしてください。 Эзэм нь та биднийг таны үгнээс холдохгүй байлгаж өгөөч. あなたの言葉を信じて前へ進むことができるようにさせてくださ Таны い。 үгэнд итгэж урагшлах тэр хүч чадлыг та бидэнд あなた өгөөч. の言葉を信じて実践できるようにしてください。 Таны үгэнд итгэж бид өөрсдийн амьдралдаа хэрэгжүүлдэг нэгэн байлгаж өгөөч. 主よ、そのようにして神様の素晴らしい御業を見ることができるように、 Эзэм нь та энэ зүйлээр дамжуулж таны гайхамшигтай ажил бидний нүдэнд харагдахад туслаач. 私たちがどんな祈りも聞いてくださるその神様の素晴らしさを味わうことができるように、 Үнэхээр та бидний ямар ч гуйлтанд хариулдаг тэр гайхалтай эзний тэр ивэл өрөөлийг そ бидэнд してこの харуулж. 東京モンゴル教会が Үнэхээр энд байгаа бидний цугласан Токио もっ Монгол と神 чуулганыг 様の力にあふれる教会として бидний чуулганыг та үнэхээр таны хүч чадлаар дүүргэгдсэн 聖書 чуулган の言 байлгаж. 葉を信じる教会となりますように、 Библийн үгэнд итгэдэг чуулган байлгаж 聖 өгөөч. 書の言葉を聞く教会となりますように、 Библийн үгэнд итгэдэг сонсдог тийм 聖書の言葉を実践する教会になりますように、 таны үгэнд итгэдэг таны үгийг хэрэгжүүлдэг чуулган 主よ、 байлгаж 私た өгөөч. ちを立て上げてください。 Эзэм нь та биднийг өргөж өгөөч. 揺るがない信仰を与えてください。 Бидэнд та ганхахгүй тэр итгэлийг өгөөч. どうか神様、私たちが神様の力を待ち望み、 Эзэн та бид таны хүч чадлыг хүсэн хүлээж いつも御言葉に信じて土台をしっかりと立てて、 үргэлж таны үгэнд итгэж таны үгийг үнэхээр тэр хадан суур мэт байлгаж 信仰を持って進みゆくことができるように、 итгэлээр урагшлахад та бидэнд 主よ、どう туслаач. ぞお一人お一人を強めてください。 Эзэм нь энд байгаа хүн нэг бүрийг та хүчрэгжүүлж өгөөч. 東京モンゴル教会がますます強くなるために、 Эзэм Монгол чуулган минь улам илүү хүчрэг болохын тулд あなたからの御言葉を与えてください。 та өөрийнхөө гайхалтай үгийг бидэнд өгөөч. 毎礼拝ごとに与えてください。 Үнэхээр цугларч байгаа цугларалт болгоомдоор та өгөөч. これからも神様、与え続けてください。 Цаашдаа ч гэсэн та бидэнд өөрийн үгийг үргэлжлүүлэн өгөөч. 私たちの心に働きかけてください。 Та бидний зүрх сэтгэлд өөрийн үгээ 私たちが хэлээч. 必ずその御言葉を通して変えられていきますように、 Тэр үгээр дамжуулж эзэн тань руу ордог нэгэн байлгаж 主よ、どう өгөөч. ぞ導いてくださ Эзэм い。 нь та удирдах これ өгөөч. からも礼拝に期待し、 Үнэхээр цаашдаа ч гэсэн энэ あなたが語られ чуулганд る итгэж 聖書の言葉に期待します。 таны үгэнд үнэхээр найдвараа тавьж あなたに栄光がありますように、 танд үнэхээр алдар магтаалн байхын тулд 約束を果たしてくださる主が栄光を持ちますように、 амлалтаа бидэнд үргэлж биелүүлдэг тэр агуу эзэнтэй хамт байхын тулд 主をどうぞ示し続けてください。 эзэм нь та өөрөө илчилж өгөөч. 教会がいつも神様の御言葉に立つ教会となりますように Эзэм нь манай чуулганыг эзний үгэн дээр босдог чуулган байлгаж өгөөч. 期待します。 Эзэн танд найдан залбирч イ байна. エス・キリストの皆によって祈ります。 Есүс Христийн нэрээр залбирanгуйлаа. アメン。 Амен. Мэн үнэхээр эзний гайхалтай үгийн төлөө талархаж байна. Бүгд хамтдаа суулаасаа босоод эзний хүндэлцгээе. Өдөр бүртээ
өргөлүүдээ гар гартаа бариад энэ цагт хамтдаа залбирцгаая. Хайртай эзэн, үнэхээр өнөөдөр бас бидэнд хандсан таны гайхалтай үгийн төлөө танд талархаж байна. Үнэхээр 7 хоног болгонтой өнөхөр пастораар дамжуулж бидэнд хандаа өөрийн үгээ хэлтгэхийн төлөө танд талархаж байна. Үнэхээр таны үг бол үнэхээр бидний замдах гэрэл бидний үнэхээр хүлдэх дэнлүү минь билээ. Үнэхээр дуулал номын зохиогч хэлэхдээ үнэхээр би их ол золсон хүн шиг таны үгэнд баярлан баясдгаа гэсэн. Үнэхээр бидний хувьд ч гэсэн адилхан. Үнэхээр таны үг бидэнд тэр жинхэнэ амар тайван жинхэнэ баяр хөөргийг өгдөг байлээ. Үнэхээр 7 хоног болгон үнэхээр пастораар дамжин хэлэгдэж байгаа таны үгийн төлөө бид үнэхээр танд талархаж байна. Өнөөдөр бас пастораар дамжуулан хэлсэн үг нь итгэлэн сонсох нь эзний үгээр ирдгээ гэсэн бид үнэхээр үргэлж таны үгтэй хамт байж үгэнд итгэж бас үгийг хэрэгжүүлдэг хүмүүс байхад та бидэнд туслаач гэж залбирч байна. Бид бас энэ цагт өөрсдийн бүхэл үнэхээр 11-ний хайр болон золиосын өргөлүүдээ таны өмнө авчирж байна. Үнэхээр бидэнд амьдрахад шаардлагатай орон байр, өмсөх хувцас, идэх хоол бүх зүйлээр үнэхээр илбэг хангалуунаар хангадаг. Үнэхээр би таньдаа талархан бүхэл өргөлөө бид эзэн таны өмнө авчирж байна. Бидний өргөлийг эзэнтэй өөрийн хаанчлалын төлөө ашиглах болтугай гэд ирж байгаа цагийг би таньдаа даатхан эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Тэр хамтдаа баяр хөөртэйгээр өргөлөө өргөцгөөд хойно өргөлийн хайрцаг байгаа. Өргөл хийх хүмүүс өргөл хийж олно. Өнөөдөр манай зөвлөнд анх удаага ирсэн зочид байвал угтаж авахыг хүсэж байна. Тэрээ тийм хүн байвал урагшаа гарч ирнэ үү гэж урьж байна. За. Тийм хүн байвал урагшаа гарч ирж бидэнтэй танилцж болох уу? За, урагшаа гараад ирээрэй. За, урьж байна. За. Нэрээ тавчгаа өөрсдөө танилцуулж болох уу? Сайн мэцгэн үү? Намайг лав жаргал гэдгээ. Сайн мэцгэн үү? Намайг анх хоёр гэдгээ. Токио Монголч болгон тавтаа морилно гэж урьж जैन. Тэгээд бүгдээ хамтдаа би минийгаа өрөөгөөд энэ хоёр үнэ өрөөгөөд тиймээ дуулж өрөөлийн дуу дуулж хэцүү. Та бол харийг авах нь төлсөн.
хамтлаа сууж олно. Бүгд хамтдаа эзнийг нэг дугаар магтаад өнөөдрийн цуглаанаа өндөрлцгөөё. эзний даасан залбирлыг хамт залбираад цуглаанаа өндөрлцгөөё. Тэнгэрт байгаа бидний эзэн минь, таны нэр ариунаар дуурсагдаг. Таны хаанчлал ирэх болтугай. Хүсэл тань тэнгэрт шигээ энэ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь талахыг энэ өдөр бидэнд өгөөч. Бид өртөнгүүдээ уучлсны адил бидний өрийг мөн уучлаач. Биднийг сорилтод буу оруулаач. Харин бузар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүрэн өөрт таних. Амен. Эзэн чангаар алдрыг өгье. Халелуя. Амен. За уучлаарай. Зарлалын цаг байгаа. За энэ дээр гарч ийн 2025 оны 1 сарын 22-наас 27 оны хооронд Америкийн Вашингтон хотоос Майн гэрэл пастор ирнэ. Тэгээд доорх сургалтууд тийм ээ. За эдгээр өдрүүдэд явагдах байгаа учраас та бүхнийг өргөнөөр оролцоосоо гэж ингэж хүсэж байна. За тэг бүгдийн эзэн ивэх болтгоо өнөөдрийн цуглаан энэ дүрээд өндөрлж байна. Бүгдээр хамтдаа жижиг бүлэг болоод өнөөдрийнхээ номлын талаар хамтдаа хуваалцахын цаг гаргацгаая. За бүгдийн эзэн ивэх болтгоо.